Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын үндэсний статистикийн хорооны дарга аюул шин ариун заяанд Монгол Улсын засгийн газрын гишүүн хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын албан тушаал нэр дэвшиж байгаатай холбогдлон үүрэгт ажилласаа чөлөөлөгдөх хөргөдлөө 2020 оны 7 сарын 8-ны өдөр Улсын хурлын дарга гаргасныг Эдийн засгийн байнгын хорооны 2020 оны 7 сарын 9-ний өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Ариун заяаг үндэсний статистикийн хорооны даргын үүрэгт ажиллаас чөлөөлөх тухай Улсын хурлын даргын саналыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 108 дугаар зөвлийн 108-ийн 1 дэх хэсэг, статистикийн тухай хуулийн 13-1-р зөвлийн 4 дэх хэсгийн 3 дахь заалтыг тус тус үндэслэн эдийн засгийн байнгын хорооноос тогтоолын төслийг боловсруулж өргөдлийн хамт та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ ариун заяаг үндэсний статистикийн хорооны даргын үүрэгт ажиллаас чөлөөлөх тухай асуудлаар эдийн засгийн байнгын хорооноос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.